Гэхдээ чи ингэ орчид энд явж байгаа юм. Энд яа. Энд ингэ зогсдгоо. Зогсдог юм уу? Би зогсдгоо. Гэхдээ би одоо энд За одоо яг хөдөлж. А за тэгэж. Тэр хүн авах гэж байгаа хүмүүнийхээ яач дээрээс нэгдэл хоёрдугаар чамд хэрвээ эндээс хүн авах юм уу ингээ ачаа авах юм бол зөрчлийн тодорхой хуулийн 14-ийн 6-гийн 12 залтаар мянган нэгжтэй тэнцэх хэмжээний арга хэмжээ авдаг. За за. Чи тэг яг өнөөдөр ингээд бичиг баримт ингээ явж байгаа юм. Гэрд үтсэн юм. Үгүй юу гэсэн чи тэг яах юм? Одоо ингээд чи тайлбарлахад манай замын боосны зөндөө ингээд юу байж штэ. Үгүй чи ойлгож чинь чи энэ манай залуу шүлж байгаа Юм шиг. ингэж болохгүй. За одоо хэлсэн тэр энэ Гарыг гарыг гарыг. энэ зогсож чи юу яаж маань гэж байгаа. Би чамд одоо миний шаардлагыг тавихгүй би шууд зам дундын пост нэгээр чамайг зөрчлийн тухай хуулийн Одоо яв- яв- яв. 14-гийн 12 залтаар 100 нийлдэг тэмцэх хэмжээний мөнгөнд торгуулаар торгоод тэгээд дээрэс нь замын постонд ягаад бараг иший чи хасах тийм арга хэмжээ авдаг. За за яв яв. Үүнээс хойш тий битгий энд орж ирээрэй. Яа За юу. За за одоо яг намайг харж байгаа. Тэгээд.